За бүгдэнд энэ гайхамштай сайхан өдрийн мэндийг бас тав хүндээ хүргэе. Тэгээд өнөөдөр дахин эзний үгийн өмнө хамтдаа цуглаж байгаадаа бас талархаж байна. За нөгөө талаар магадгүй манай цуглааны үйл ажиллагааг бас онлайнаар үзэж байгаа манай цуглаандаас онлайнаар анх удаа энэ цуглааны үйл ажиллагааг үзэж байгаа хүмүүсийг бол та бүхэндээ манай цуглааны үйл ажиллагаа давтаа морилороо гэж хэлж байна. Тэгээд өнөөдрийн энэ үгийн цагаар дамжуулан бас таны амьдралд цоо шин ихтгэл найдвар бас төрөх болтугай юм өсч байна. Нэг зүйлээр бүгд өнөөдрийн сургаалыг хамт эхлэмээр байна. Та амьдралдаа сонссон хамгийн гоё, хамгийн үнцэнтэй, хамгийн гайхмар, хамгийн чухал мэдээг та хэр зэрэг өөрийнхөө зүрхсэтгэлд удаан хадгалж чадах вэ? Хэр зэрэг удаан хадгалах вэ? Тэр үнэтэй сайхан мэдээ таны зүрхэнд хэн нэгэнд хүрэхгүйгээр, хэн нэгэнд очихгүйгээр, хэн нэгний одоо жихэнд очихгүйгээр хэр зэрэг удаан хадгалагдах боломжтой вэ? Тэгэхээр Христэд итгэхээс өмнө миний амьдралда хамгийн их айдаг байсан зүйл бол амьдралын тийм амьдрал төгсөх мөч байсан. Тэгээ би амьдралаас одоо хамгийн их айцтай, төгшүүртэй амьдралынхаа одоо эцсийн төр өдрүүдийг бодохоор амьдрал бол маш их утга учиргүй надад санагддаг. Хүн нэгэн өдөр төрөөд нэгэн өдөр энэ дэлхийг орхин гэдэг тэр бодол миний одоо амьдралд байсан тэр мөч хамгийн их хэл найдваргүй, хамгийн их үн сэнгүү, хамгийн одоо утга учиргүй тэр амьдрал байсан. Тэгээ нэгэн өдөр 91 оны 12 сард манай найз минь надад сайн мэдээ, Христийн тухай сайн мэдээг сонсгож, манай гэрд ирж сайн мэдээг ярьж, Есүс миний гэм нүглийн төлөө энэ дэлхий дээр ирж, загалмай дээр алгдсан гэдэг энэ гайхамштай сайн мэдээг тунхлаж бас манай гэрд энэ амийн үгийг, энэ надад амьдрал өгсөн үгийг ярьсан ба. За хэдийгээр тэр өдөр би шууд Христийг итгэж аваагүй, найзгаа дооглож, тий одоо энэ Христийн сайн мэдээ, энэ Библ, тий энэ ертөнцийн эзэн, энэ одоо Христийн тухай зүйл бол Америкийн шашин гэж би бодож байсан. Тэгээ би найзтай хэлсэн, чи надад Америкийн шашин яриад хэрэггүй, би Монгол хүн учраас би бол буддист юмаа гэж хэлж байсан. Харин тун удалгүй би найзынхаа урилгаар анх удаа цуглаанд очиж, анх удаа Библ уншиж, анх удаа Библийн үгүүдийг амьдралынхаа одоо өөрийнхөө амьдралын тэр утга учирыг, амьдралын үннийг хайжсан тэр зүйлтэй ингэж зэрэгцүүлээд унших мөчөд Библиэс уншсан тэр олон зүйл миний амьдралд маш их итгэл найдварыг өгсөн. Үнэхээр амьдралын утга учир гэдэг бол хүний амьдралын утга учир гэдэг бол зөвхөн нэг өдөр төрөөл амьдралын нугчаан дунд явж байгаа нэг өдөр амьдралыг орхих биш. Харин үнэхээр тэр бүтээсэн эзэн, бидний бүтээсэн эзэн байгаа гэдэгт итгэх, түүний надад өгсөн тэр их мөнхийн амьдралыг хүлэн авах юма гэдэг бол ойлгосон ба. За ингээд би Христэд тун удалгүй нэг жил орчмын дараа би Христэд итгээд тэгээд амьдралын энэ их итгэл найдварын үгийг олон хүмүүс сонсохын тулд, олон хүмүүс энэ сайхан үгийн тунгалахын тулд, олон хүмүүс энэ сайн сайхан мэдээг аваасаа хэмээн хүсэж Монголын маш олон газар очиж сайн мэдээ тарааж ирсэн. Тийм одоо он жилүүд 90 оны ихэнх үед бол бидний амьдрал байсан. Тэгэхээр эзэн Есүс Христэд итгэн таны амьдралын хамгийн гол зангилаа, хамгийн гайхамштай утга учир Христэд итгэн гэдэг бол таны амьдралд ирж байгаа магадгүй энэ хүн болсон амьдралаас авч болох хамгийн одоо аз жавшаантай тийм цаг мөчимэгдийг өнөөдөр энэ нэвтрүүлгийг үзэж байгаа, энэ номлыг үзэж байгаа магадгүй хараахан өөрийнхөө амьдралыг Христэд зориулаагүй хүн байвал би таныг өнөөдөр Есүсийг өөрийнхөө амьдралд хүлээж авахыг урьж байна. Есүс Христэд итгэн гэдэг бол ямар нэгэн шашин, ямар нэгэн одоо шашны бүлгэмд ирсэж орж байгаа зүйл биш. Есүс Христэд итгэн гэдэг бол та утгагүй амьдралын цаана жинхэнэ утга учиртай амьдрал байна гэдгийг мэдэрдэг. Та итгэл найдваргүй энэ амьдралын цаана хамгийн их итгэл найдвар байна гэдгийг мэдэрдэг. Энэ амьдралын төгсгөлд магадгүй таны бодож байгаа тэр харанхуй зүйл, тэр хоосон зүйл, тэр хов хоосон зүйл биш. Харин таны бүтээсэн гайхамштай эзэнтэй та нүүр тулан уулзна гэдэг тэр их сайхан итгэл найдвар өнөөдрийн бидний уншдаг энэ Библиэлд байдаг. Тийм учраас хэрвээ та хараахан өөрийнхөө амьдралыг Христэд өгөөгүй бол та өөрийнхөө ойр байгаа аль нэг цуглаан магадгүй таньд мэддэг одоо танаа хамаатан садангийн дунд Христэд итгэдэг хүмүүс зөндөө байгаа. Тэднэртэй холбогдож энэ гайхамштай амьдралын үгийн талаар дахин нэгэн удаа суралцаасаа юм өсч байна. За түрүүчийн 7 оног бид нар Анани, Сафир хоёрын талаар суралцсан. За тэр хоёрын хоёр нүртэй амьдралын талаар бид нар сурсан байгаа. Харин тэр зүйлээс би нэгэн зүйлийг өнөөдөр та бүхэндээ бас тодруулъя гэж бас бодсон. Магадгүй энэ
номлолыг сонссны дараа маш олон хүмүүс бас энэ талаар надтай ярилцсан, өөрийнхөө сэтгэлдлийг ойлгосон хүмүүсүүд юу гэж, тэгээ одоо манай цуглааны этгээдчнэр юу гэж хэлсэн гэхээр ихэнх нь би бүгдээр би одоо хоёр нүртэй амьдарч байгаа юм байна. Тэгм учраас хоёр нүртэй амьдарч байгаа учраас би одоо цуглаанд очих хэрэг байна уу? Хоёр нүртэй амьдарч байгаа юм чинь би эсэн бүлэгт очих хэрэг байна уу? Хоёр нүртэй амьдарч байгаа юм чинь би онлайн цуглаан онлайн одоо энэ цуглаанд орох хэрэг байна уу гэд би бас хэд хэдэн эсэн бүлгээр очисон чинь бас яг ийм зүйлийг ярьж байгаа. Тэгм учраас би энэ хоёр нүртэй амьдралын талаар бас чухал хэдэн баримтуудыг, чухал хэдэн ойлголтыг бас тодруулж өгье гэж хэлж байгаа. За тэгэхээр Төрүүчийн 7 оног дээрсэн Анания, Сафир хоёрын хоёр нүртэй амьдрал бол хэрвээ тэдний жишээнээс харах юм бол Анания, Сафир хоёр хоёулаа эзэн бурхантай ямар ч холбоогүй түүнээс имээхүү тэдний амьдралд байгаагүй байсан нь бол илт байгаа. Яг тэгвэл үнэхээр тэр хоёр эзнээс имээж исэн бол, үнэхээр эзнээс имээх сэтгэл тэдний амьдралд байсан бол тэд нар хизээч тийм бүр улаан цам худлаа ярьж тэгээ нэр төрийн төлөө хөөцөлдөх, өөрсдийнх нь альдрын төлөө хөөцөлдөх ямар ч боломжгүй байсан. Харин өнөөдөр Христэд итгэж бидний амьдралд энэ хоёр нүртэй амьдралыг бид нар арай жоохон өөрөөр ойлгох ёстой гэдгийг би дахин тодруулахыг хүсэж байна. Христэд итгэхээс өмнөх амьдрал бол бидний хуучин амьдралын хэв загвар. А Христэд итгэсний дараагаар итгэсэн тэр мөчөөс эхлээд бидний цоо шинэ амьдрал эхэлж байгаа. Харин цоо шил амьдрал дунд алхчих мөчөд бид нар хуучин амьдралынхаа хэв загвараас салах, тэрнээсээ чөлөөлөгдөх тийм хэрэг бидний амьдралд мэдээж гарна. Яг тэгвэл бид нар Библийг унших тусам, эзний үгийг унших тусам бидний амьдрал өөрчлөгдөж эхэлдэг. Харин нэг зүйлийг бид нар ойлгох ёстой. Энэ өөрчлөлтийн амьдрал гэдэг бол процесс дундуур, цаг хугацааны процесс дундуур явдаг. Цаг хугацааны процесс дундуур явхдаа бид нар зарим үед тэг одоо хуучин бид нар юу гэдэг өдөрт 10 удаа худлаа ярьдаг бол Христэд итгэсний та нар өдөрт 3 удаа худлаа ярьж байгаа бол энэ бол таны амьдралд гарч байгаа маш том өөрчлөлт процесс. Гэхдээ та 3 удаа худлаа ярьсныхаа төлөө та өөрийгөө өби 2 нүртэй амьдарч байгаа юм чинь би цуглаанд ирэх хэрэггүй, би Библийг унших хэрэггүй, би бол Анани, Сафир хоёр шиг харагдах хэрэгтэй мэнэ гэж бодож байгаа бол энэ бол танд тохироогүй тим мессеж гэдгийг хэлмээр. Яг бол 2 нүртэй юм шиг амьдарч санагдаж байгаа бол үнэхээр хоёр нүртэй амьдарч байгаа юм шиг тэр одоо гимшиг сэтгэл таны одоо дотор төрж ийнэ гэдэг бол таны амьдралд эзнээс имэх тэр зүрх сэтгэл аль хэдийн бий болсон байна гэж байна. Яг гэвэл та өөрийнхөө амьдралаас өөрчлөгдөхийг хүсэж байна. Тэгвэл та хараахан бүрэн өөрчлөгдөж чадаагүй байгаа. Тэгм учраас яг энэ зүйлийг бас зүг ойлгоосаа гэж хүсэж байна. Яг гэвэл бид нар бүгдээрээ өөрчлөгдөх тэр процесс дотор, ариусгагдах тэр процесс дотор бид нар унж, бүдэрч, алдаж унж явдаг. Тэгвэл одоо унаж алдсан мөч болгондоо бид нар өөрсдийнхөө хоёр нүртэй амьдарч байна гэх юм бол энэ бол бид нар тэр эзэн бурхны стандартад өнөөдөр нийцэх хүн энэ дэлхийн хаанаас ч олдохгүй. Тэгм учраас хэдийгээр бид нар унаж тусаж тэг алдаж унж байгаа ч гэсэн бид нар өөрчлөгдөхийн төлөө эзний тэр нэгүсэл дотор бид нар улам илүү өөр хүн төлөсөн хүн болохын төлөө тэмцэж алхаж байгаа бол энэ бол хоёр нүртэй амьдрал биш юма гэдгийг та бүхэн бас тодорхой хэлхийг хүсэж байна. За жишээлбэл бүгдээ Петрийн жишээг харъя л да. Петр Есүстэй хамт алхаж байгаа, Есүстэй хамт 3 жил амьдрахтаа амьдралынхаа тэр төгсгөл өдрүүдэд Есүсийн амьдралын төгсгөл өдрүүдэд Есүст хэлсэн. Энэ босод хүмүүс бүгдээрээ таныг орхиж явсан ч би таныг орхиж явахгүй. Би таны төлөө өгсөн ч хамаагүй гэж хэлдэг. Харин Есүс түнд юу гэж хэлсэн гэдэг чи удахгүй намайг баригдах тэр шөн дахиад онготхоос өмнө чи надаас 3 удаа урууна гэж хэлдэг. За тэгээд Есүс баригдаад Ромийнханд шийдгүүлээд одоо юу гэдэг одоо шүүхийн өмнө байж ах мөчөд Петр Есүсийг дагаж яваад тэгээд яг тэр үүрээр яг тэр өглөө Петр Есүсийг 3 удаа үгүйсгдэг. Би Есүстэй хизээч хамт байгаагүй. Би Есүсийг танихгүй. Би Галилийх биш. Би тэр нутгийнх биш. Түүний хиллэг аялгаун яг Галилийх. Олон хүмүүс түүний Есүстэй хамт явжсэн бүгдээрээ харж гэрчилж байгаа. Харин энэ үед Петр бол жинхэнэ амьдралдаа хоёр нүрийг гаргаж байгаа. Гэхдээ энэ хоёр нүрийг гаргасан Петр хэрэв бид нар өнөөдрийн Үүс номын 5 дугаар бүлгийг харах юм бол өөрчлөгдөж, эзэнд итгэж, эзний дахин амьсанд итгэж, тэр хоёр нүр гаргасан амьдралаасаа гимшиж, эзний өмнө сурхран уулж, өөрчлөгдөж, одоо өнөөдөр Үүс номын 5 дугаар бүлгийг харах юм бол анхны чуулганы гол үдирдэгчнэрийн нэг болон эзэнд үйлчлж байгаа. Тэгэхээр хоёр нүртэй хүн болгон одоо эзнээс явдаг, эзнээс шийдгэл авдаг юм бол энэ дэлхийд хэн өнөөдөр эзний нэгүслээр амьдарч чадах вэ?
Тийм учраас энэ бүхэнд гимшилт, өөрчлөлтийн зөв хандлага бидний амьдралд байх ёстой гэдгийг өнөөдөр дахин тодорхой хэлхийг тавхын гэсэн байна. За ингээд өнөөдөр бүгдээрээ Үс номын 5 дугаар бүлгийн 12-оос 42 дугаар ишлэл дээр Амийн үгийг ярихтун гэдэг энэ сэдвэр бүгдээрээ хамтдаа ярилцъя. Өнөөдрийн бидний Үс номын 5 дугаар бүлгийн 12-оос 42 дугаар хэсгээр унших гол зүйл бол анхны чуулганд ирсэн сайн мэдээний тэр үг. Тэдний амьдрал дэрсэн тэр сайн мэдээний тэр гайхамштай нэгүсэл юрол хизээч зогсогдох боломжгүй. Энэ дэлхийн ямар ч хүч, ямар ч эрх мэдэл, ямар ч хүн тэдний зүрх сэтгэлд ирсэн тэр сайн мэдээг зогсох ямар ч арга байхгүй гэдэг бүгдээрээ хамтаа суралцгаа. Яг гэдэггүй тэдний амьдралдаа тунгасан зүйл нь Есүс бол цорын ганц аврагч бөгөөд энэ тэнгэрийн дор өөр аврагдах ямар ч нэр байхгүй юмаа гэдгийг тунгасан. Харин Үс номын 5 дугаар бүлгийг харах юм бол анхны чуулган дахин нэгэн удаа хавчлаганд өртдөг. Шашны удирдгч нар тэднийг барьдаг, шоронд хордог, тэнгэрч тэднийг шоронгоос шөлөөдөг, дахин тэднийг барьдаг. Есүсийн тухай ярихыг тэднэр шашны удирдгч нар тэднэрт одоо тушаадаг. Харин Петр, түрүүний бидний ярьсан нэг хоёр нүртэй амьдарч исэн Петр мэн. Ариунсны хүч чадлаар дүүрч бид нар таны үгнээс илүү бид нар бурхны үгийг дагах болно. Бид нар хизээч бидний зүрхсэтгэлд байгаа энэ гайхамштай сайн мэдээг бид нар зүрхсэтгэлдээ бушиж чадахгүй. Бид нар энэ сайн мэдээг үргэлж ярих болно гэж хэлдэг. Тийм учраас өнөөдрийн үгийн одоо энэ үгийн гол сэдэв болохоор амийн үгийг бид нар амьдралынхаа туршид ярих хэрэгтэй. Амийн үгийг үргэлж ярих хэрэгтэй. Бидний амьдрал ямар ч цаад бэрхшээл ирсэн ч бай. Танд ирсэн сайн үг, танд ирсэн үн цэнтэй мэдээ, танд ирсэн таны амьдралын тэр чухал сайн мэдээ таны зүрх сэтгэл тийм удаан хадгалагдаж хин нэг хүн тунгалагдахгүй, ярагдахгүй байх ёстой гэж юм. Тийм учраас өнөөдрийн Үс номын 5 дугаар бүлгийн бүгдээр яг ийм сэдвийн дор хамтаа суралцъя. За хамгийн эхдээ би та бүхэнд Үс номын 5 дугаар бүлгийн 12-оос 16 бүгдээрээ яриа. За Үс номын 5 дугаар бүлгийн 12-оос 16 болохоор Ананиас Сафир хоёрын өхлийн дараа босон үйл явц. Мэдээж 3 цагийн дараа 3 цагийн дотор эхнэр нөхөр хоёр нас барсан тэр үйл явдал анхны чуулганыг маш их эмээхүүд автагдуулсан. Тэд нар үнэхээр эзнээс айж эмээж ихэлсэн. А тэр утгаа Иерусалим хот даяар тийм их эмээлт бий болсон. Үс номын 5 дугаар бүлгийн 12-аас 16 дээр элчнэрийн гараар ард олны дунд олон тэмдэг болон гайхамшиг үүлдэгцэн. Тэд Соломоны гэрлэг танхинд бүгдээрээ нэгэн санаатай байлаа. Гадны үдэгчдээс хинч тэдэндээ нийлж зүрхэлдэггүй байсан бөгөөд ард олонч тэднийг маш их өндөрөөр үнэлдэг байлаа. Эзэнт олон улам олон хүн итгэж эрэгтэй эмэгтэйчүүд олноороо тогтмол цуглаанд нэмэгдэж байлаа. Тэр ч ордгоо ард олон Петрийг ирэхэд ядаж түүний сүдэрн тэдний хин нэгэн дээр тусаасаа гэж гудамж руу өвчтэй хүмүүсүүдийг авчран дамнуур голон дэвсгэр дээр тавьдаг бөгөөд мөн Ирсламын орчмын Ирснам хотын орчмоос олон хүмүүс өвчтэй бузар сүнсэнд баригдсан хүмүүсүүдийг авчирж яв. Тэр хүмүүс бүгд идэж байлаа. Идэж байлаа гэсэн байна. Тийм учраас Ананиас Сафир хоёрын өхлийн дараа цуглаан болоод маш тогтмол өсөж ирсэн. Яг гэвэл тэд нар бүгдээ эзнээс имээсэн. Нэгэн сэтгэлээр тэд нар хамтдаа цугларсан. Ирсэнд элчнэрийн гараар олон гайхамшигт бий болж өвчтэй хүмүүс идэгэрч муу сүнсний нөлөөнөөс хүмүүс автагдсан. Анх яг энэ зүйлийг харах бол анхны чуулганы тесрэлт цэцгэлтийн хамгийн гол чухал нууц нь эзэн тэдгээр дагалдчдаар дамжуулан өөрийнхөө үгийг тунхаглаж бас тэр үгийг тунхсныгаа баттгаж гайхамштай бэлэг тэмдгүүд одоо үүлдэгцэн байна. Тэгэхээр элчнэрийн гараар гайхамшиг бэлэг тэмдгүүд үүлдэж өдөр бүр итгэцлийн тоо нэмэгдэж тэр үед хаан Петрийн зөвхөн сүдэрн тусгад хүмүүс эдгэрдэг байсан тэр их гайхамшиг Иерусалим хотын чуулганы одоо гол өсөлтийн бэлэг тэмдгийг харуулсан. Тэгэхээр анхны чуулган мод тогтмол өссөн. Тэгэхээр өнөөдрийн яг энэ нэгний хэдийн ишлэл дээр бид нар гайхамшигын тухай дахин ярмаар. Гайхамшиг гэдэг бол хүний гараар хизээч хийгдэх боломжгүй. Тэгээд дээр нь хүний одоо бодлоор хизээч бүтэх боломжгүй. Юрусын хүч чадлаар хийгддэг тэр зүйл. Анхны чуулга дээр гайхамшигаас болж олон зүүн хүмүүс Христэд итгэсэн. Олон зүүн хүмүүс дахин амьсан Есүс Христийн тэр хүч чадал эрх мэдлийг тэр их эдгэрэл гайхамшигаар дамжуулан авч ирсэн. Тэгэхээр эзэн Есүс өөрийнхөө дагалдч нартай амлахтаа юу гэсэн гэвэл та нар миний нэрээр өвчтөн хүмүүсийн төлөө залбирх юм бол тэр хүмүүс эдгэрж муу ерөнхийстэй хүмүүс чөлөөлөгдөх болно гэдгийг амсан ба. Тэгтэр бид нар гайхамшиг бэлэг тэмдгийн талаар нэг чухал зүйлийг сайн ойлгох ёстой.
Яг өнөөдрийн энэ 5 дугаар үгээр гарч байгаа энэ гайхамшиг бэлэг тэмдгүүд эзний үгийг тунхаглаж яригцсны батлагаан болон үлдэгжсэн. Нэгсэндээ эзний үг гайхамшиг хоёр хамтдаа яг гар гараасаа хөтлцөн явж исэн гэсэн. Анхны чуулган тэгээ хамтдаа нэг санаагаар байрж ард олны хүндэтгэлийг хүлээж тэгээд тэр дотор эзэн өөрийнхөө гайхамштай үүсийг хийсэн. Үүс номын 5 дугаар бүлгийн 14 дээр магадгүй гол зүйлийг хэлэхдээ яг энэ ишлэг харах юм бол шин хүмүүс цуглаан дээр тогтмол нэмэгдсэн. Анхны чуулганы тэр өсөлт, анхны чуулганы тэр өсөлт үнэхээр тийм гайхамшигт өдр болгон хүмүүсд тогтмол гэж байгаа ш бүр тогтмол байн шин хүмүүсд өссөн. Тэгэхээр чуулган гэдэг бол тасардгүй өсч байдаг авардын гайхамштай том айрам шиг юм. Чуулган гэдэг бол олон хүмүүсийн авардын төлөө энэ дэлхийдээр байдаг. Тэдний амьдрал гэсэн тэр сайн мэдээ. Тэдний зүрх сэтгэлд ирсэн сайн мэдээ. Тэдний амьдралыг өөрчилсөн сайн мэдээ. Олон хүмүүсийн амьдралд чсэн нөлөөдлийн төлөө бас өгсөн байна. Хэрэв бид нар өнөөдөр Монгол чуулганы түүхийг харах юм бол намайг анх 91 оны 12 сард анх Христэд итгэж байгаад Монголд маш цөөхөн Христэд итгэдэг хүмүүс байсан. Ихэвчлэн дандаа 20-той, 21-той, 22-той залуучууд. Ихэвчлэн дандаа коллеж төгсөөд дөнгөж ажилд орж исэн залуучууд. Зарим нь болохоор ихэнх хүүхдүүд нь дандаа одоо өсөр насны 10, 11-дэр ингээ хүүхдүүд. Тэр үед намайг Христэд итгэхэд дөнгөж магадгүй Монголд нэг 100 орчим мөн 200 орчим Христэд итгэгчнэр 2-3хан цуглаан бий болсон. Магадгүй тэр үед олон хүмүүс бодсон байх. За энэ Христэд дагж байгаа хүүхдүүд тий одоо юу л удаа ажтай нэг хэдэн жилийн дараа байхгүй болно гэж бодсон байх. Дөнгөж Христэд итгэсэн тэр жоохон хүүхдүүд тэр одоо 18, 19, 20-той, 21, 22-той жоохон хүүхдүүдийг хараад хинч өнөөдрийн шиг тий Монгол чуулганд Монгол чуулганы энэ их хүчрэг бий болно гэдэг магадгүй төсөөлөг байх. Харин эзэн өөрийнхөө ариун сүнсээр дамжуулан Монгол чуулганд гайхамшигтай зүйлийг хийсэн. Эзэн олон өвчтөй хүмүүсүүдийг эдгээсэн гайхамшиг бий болсон. Хамгийн гол нь эзний энэ гайхамшигтай сайн мэд энэ амийн үг. Одоо Монгол улс юм өнцөг улам бүр тараагдж, тунгалагдж ярьж, мянган мянган хүмүүс өөрсдийнхөө хуучин амьдралын хэв загвараас салж өөрчлөгдөж, шинжлэгдэж. Тэгээд тэр өөрчлөгдөж, шинжлэгдсэн тэр авардын үгээрээ дамжуулан олон олон хүмүүс цааш нь сайн мэдээг яг энэ том одоо усны том давалгаа шиг тараасан байна. Тэгэхээр анхны чуулган тогтмол өсөж байсан шиг өнөөдөр Монгол чуулган ч гэсэн өнгөрсөн 20 жил, 30 жилийн турш өнөөдөр тогтмол өсөж байна. За дараагийн бидний унших зүйл болохоор Үс намын 5 дугаар бүлгийн 17-аас 42 дугаар эшлэл. За би зарим хэсгээс нь тав хүнд уншиж, Үс намын 17 дугаар бүлэг гэтэл тэр их өсөлтийг харсны дараагаар яасан гэхлээр бас нэгэн одоо өөр тийм одоо сөрөг зүйл бий болж байгаа. Гэтэл атархалд автсан тэргүүн дахиж олон түүнтэй хамсагчд буюу садукей бүлгийнхэн хамтдаа эсэргүүцэн босож анхны чуулганы төлөөлөгчдийг барьж одоо элчнэрийг барьж тэднийг шоронд харсан байна. Гэтэл шөнөөр эзний тэнгэр шоронгийн хаалгуудыг онгойлгож тэднийг гаргаж тэгээд анхны чуулганы агтагч нарт хэлсэн. Явгтун сүм дотор зогсож ард олонд энхүү амин бүх үгийг ярихтун гэв. Үүнийг сонсон тэд үүрээр сүмд орж сургаалыг зааж ихсэн. За хэрэв бид цааш нь харах юм бол атархалд авсан одоо шашны удирдагч тэднийг барьж шоронд орсон. Гэвч яг үүрээр яг шүн яг тийм үүр шүнийн заагаар эзний тэнгэрлэгч тэднийг ямар нэгэн чимээ анаар гарахгүйгээр шоронгоос нь суллаж тэгээд сайн бидний үйсэн 20 дугаар эшлэл дээр явхтун сүм дотор очиж ард олонд амийн үгийг ярихтун гэдгийг уриасан байна. За ингээд маргааш нь шашны удирдагч тэднийг сүмээс авчирч тэднийг дахин байцаадаг. За тэгээд тэд нар юу гэж хэлсэн гэхээр хизээч энэ үгээр та нар дахин ярихгүй байх ёстой шүү. Хизээч Христийн тухай та нар ярихгүй байх ёстой гэдгийг тэднэрт хэлсэн байдаг. За бүгдээрээ Үс номын 5 дугаар бүлгийн 24-с харъя. Сүмийн харуулын дарга болон ахлах тахилч нар үүнийг сонсоод ихэд алмаран үүнээс үүдэн юу болж болох уу гэцгээв. Харин нэгэн нэр чидэнд хараач таны шоронд хийсэн тэдгээр хүмүүс өнөөдөр сүм дотор зогсоод ард олонд энэ сургаалыг зааж байна гэв. Тэднийг хүчээр биш, хүчлэхгүйгээр авчхаар харуулын дарга бараа бологчдын хамт тийш явсан байна. Ийхүү нөгөө хэдийг авчир зүвлэн өмнө зогсоогоод тэргүүн тахиж тэднээс ийхүү асуув.
Энэ нэрээр, энэ Есүсийн нэрээр сургаал заахгүй байхыг бид танарт хатуу тушаасан. Урд нь бас нэг удаа тушаасан, одоо дахиад тушааж байна. Гэтэл хараач та нар Иерусалимыг сургаалаараа булж орхиод тэр хүний цусыг бидэнд нэлзахыг бодож байна гэв. Харин Петр анхны чуулганы одоо гол удирдагч тэдний өмнө зогсоод бид хүнээс илүүтэйгээр Бурхан дуулгартай байх хэрэгтэй. Та нар Есүсийг модонд үлгэж алсан ч түүнийг үүг дээдсэн нь Бурхан түүнийг үхлээс дахин амьдуулсан юм. Израиль гимшил ба нүглийн уучлал сойрхохын тулд Бурхан түүнийг захирагч хэгээд аврагч болгон баруун гартаа өргөмжлсөн юм. Эдгээрийн гэрчин биднэрт төдийгүй түүн дуулгартаа байхсад Бурхан эзнээс өгсөн ариун сүс юм ахигд үүнийг сонссон тэд уурсан хилэгнэж тэднийг алхаар завцсан байна. Харин ард олон нэр хүндтэй хуулийн багш Гамилел гэгч фарисей зөвлийн дотор бос тэднийг түр гарахыг тушаагаад тэд зүүдийнх нь хандаж Израилийн гэрчүүдээ энэ хүмүүст альваа гүйлтэхтэй бүгдээрээ болгоомжтой бай. Саяхан түүд гэдэг нэгэн нэр гарч ирээд өөрийгөө хэн нэгнэр өөрчлөгд түүндээ 400 орчим ирс нэгцэн харин түүнийг алгатахад дагалдагсд нь бүгдээрээ тарж алга болсон. Тэр хүний дараа хүн амын толгын үеэр Галилийн Евдай гэдэг нэгэн хүн гарч ирээд хүмүүсийг өөрийнхөө гараас дагуулв. Харин тэр өгөхөд дагалдагч нь бүгд тарсан. Хэд одоо би танаас хэрэгэд энэ хүмүүсээс бүгдээрээ хол бай. Тэднийг орхи. Учир нь энхүү зориг тэдний хийж байгаа зүйлс хүнээс ихтэй юм бол нэгэн өдөр норж өгнө. Харин Бурхан эзнээс байгаа юм бол та нар тэднийг дийлж чадахгүй төдийгүй харин ч та нар Бурханы эсрэг тэмцэгчд болох биш үү гэхэд тэд зөвлөгөөг нь авчээ. Тэд элчнэрийг дуудан авчирч ташуурдаад эзэн Есүсийн нэрээр дахин ярихгүй байхыг тушааж тэднийг суллав. Түүний нэрийн төлөө доромжлогдсон зовгч нэгэн зохистой гэж үндэгцэндээ баярлалдан тэд зөвлөөс гарч ав. 42 дугаар эшлэл бүгдээр дахин хамтаа арья. Тэгээд өдөр болгон тэд сүм дотор болон айлас айлд Есүс бол Христ гэдгийг тунхаглахаа ис зогсоосон гэсэн байна. Өнөөдөр сайн мэдээ тэдний зүрхсэтгэлд байсан сайн мэдээг өнөөдөр хинч зогсоож дийлэг. Анхны чуулганы одоо үсэд маш их хүчтэй болсон. Иерусалим хот тэр чигээрээ эзэн үгэнд автагдсан. Мянган мянган хүмүүс Христэд итгэсэн. Харин энэ болгоны төлөө шашны удирдагчид чуулганд маш том хавчлагыг авчирсан. Тэгээд тэдний үгсэн та нар энэ үгээрээ дахин ярихгүй байхыг бид нар өнөөдөр та нар тушааж байна гэж хэлсэн. Харин Петр түрүүнд хэлсэн. 29 дугаар эшлэлээр бид хүнээс илүүтэйгээр Бурханд захирагдах ёстой. Тиймээс бид Христийн энэ гайхамшигтай сайн мэдээг хизээж зогсоож чадахгүй гэдгийг хэлсэн байна. Тийм учраас найзнараа өнөөдрийн сургаал бид нар тэд хэдэн чухал зүйлийг өнөөдөр хэлж байгаа. Яг тэгвэл Аминь үгийг өнөөдөр хинч зогсоох арга байхгүй. Аминь үг бидний зүрх сэтгэлд ирсэн юм бол Аминь үг өнөөдөр Монгол чуулганыг босгон байгуулсан юм бол энэ Аминь үгийг өнөөдөр зогсоож энэ гайхамшигтай авралын сайн мэдээг хүмүүст хүргэхээс зогсоох ямар хүч байх вэ? Тэгэхээр учир нь сайн мэдээ гэдэг бол аврагдах нэгэнд өгөгдсөн Бурхны гайхамшигтай том нэгүсэл юм а гэдэг бид нар үргэлж мэдчихэв. Яг л хүн хизээж өөрийнхөө сайн үсээр аврагдахгүй. Хүн буян хийснээр аврагдахгүй. Хүн өөрийнхөө тэр их амьдралын гим нүглийг цагаатхын тулд олон янзын сайн зүйлийг хийгээд ч хүн өөрийгөө хизээж аварч чадахгүй. Харин хүн энэ дэлхийдээр аврагдах цорын ганц боломж бол Эзэн Бурханаас өнөөдөр энэ дэлхийдээр ирж хүн төрөлхтний дунд амьдарч бидний гим нүглийн төлөө загламай дээр тэгээд үхэл гэдэг энэ аимшигтай зүйлийг өөрийнхөө бие махбодоор ядан дийсэн Есүс Христийн тэр нэрээр Есүс Христийн тэр авралаар хүн өнөөдөр аврагдана. Тэгэхээр энэ гайхамшигтай авралын сайн мэдээг өнөөдөр өнгөрсөн 2000 жилийн турш энэ дэлхий зогсоох гэж хичээсэн. Өнөөдөр бидний үзэж байгаа Гүйс номын 5 дугаар бүлэг дээр сайн мэдээг шашны үдирдэгч нар зогсоох гэж оролддог. Харин тэдний хэнийг зогсоогоо. Тэд нар шоронд орсон тэнгэрлэг чөлөөсөн. Тэд нар дахин авчир байцаасан Гамлиэл гэдэг нэгэн одоо буурал эрдэмтэн хүн гарч ирээд тэднийг алхыг нь зогсоосон. Тэдний дахин дашуурдсан. Харин дашуурдуулж хавчлаг авсандаа анхны чуулганы тэр үдирдэгч нар баярлаж бид нар эзний төлөө ингэж зовх нь ямар ёроотой юм бэ гэдэг тэр сэтгэлээр тэд нар сайн мэдээг айлаас айл тараасан.
Ямар ч зүйл тэдний зүрх сэтгэлд байсан дээр сайн мэдээг зогсоож чадаагүй. Тэгэхээр бүгд өнөөдөр гурван чухал зүйлийг өнөөдрийнхэн энэ түүхээс би тавхан тайлбар жармаар. Нэгдүгээр нь тэдэнд байсан амьдралын үгийг шоронд хорж зогсоохыг хичээсэн. Тэдний шоронд хорсон. Сайн мэдээ тарааж байсан гол агтчдын барьж явааш шоронд хийсэн. Эрх мэдэлтнүүдийн хувьд анхны чуулганыг зогсоох хамгийн гол хүч нь бол чуулганы агтагч нар байсан. А тэгээд сайн бид нар үс намын 5 дахь үлгэр дээр үүсэн. Тэднийг бариад атаархалд автсан тэд нар хамтаа тэднийг шоронд хорддог. Тэднийг шоронд хорсны дараа магадгүй итгэцэд нь айж Христэд итгэж хүмүүсүүд өөр өөрсдийнхээ гэрд орж тэднийг тунгадж байгаа сайн мэдээ зогсох байхаа гэж болсон. Гэвч энэ бол маш том андуурал байсан. Хэрэв бид нар текстийг унших юм бол шөнөөр буюу үүрээр тэг одоо шүн үүр хоёрын яг тэр завсраар эзний тэр гайхамшигт тэнгэр илч шоронгийн хаалгуудыг нээж тэднийг чөлөөлдөг. Тэгэхээр тэнгэр илч юусын арга замаар хүний ойлгогдшгүй тийм арга замаар тэднийг сулсан. Тэднийг суллахдаа тэнгэр илч гэр гэртээ очиод дулаан хүнжтэй ороод унтаарай гэж хэлээгүй. Юу гэж хэлсэн бэ? Тэднийг шоронгоос сулсны дараа тэнгэр илч явгтун сүм дотор очиж ард олонд амийн бүх үгийг та нар ярихтун гэсэн. А тэгээд тэд нар үүрээр очиж сүмд очиад үүрээр магадгүй 5-6 цагт үүрээр сүмд очиж тэнд ирсэн хүн болгонд шоронгоос гарангуудаа тэд нар эзний гайхамшигт амийн үгийг тунхлаж ирсэн. Тийм учраас найзраа шорон гэдэг зүйл хизээч тэдний амьдрал дэсэн дээр итгэл найдварын үгийг бусдад түгэхээс хорч чадаагүй. Эзний тэнгэр илч тэд нар амийн үгийг ярихтун гэж хэлэхдээ үнэхээр эзний тэр зүрх сэтгэлийг тээсэн гэдэг би боддог. Яагадгүй эзэн бидний амьдрал дэсэн энэ аврал энэ итгэл найдварын үг хизээч бидэнтэй хамт дуусхийг эзэш эзэн хүсэхгүй. Эзний энэ гайхамшигт авралын үг өнөөдөр таны зүрх сэтгэлд очиод бусдад хэн нэгэн хүнд очихгүй хөргөдөхгүй юм болов энэ дэлхийн хамгийн харамсмар зүйл чинь тэр болж таа. Харин тэр үгийг эзэн тэнгэр элчнээр дамжуулан өөрийн хүмүүсийг суллахдаа энэ үгийг та нар ярихтун гэж үнэхээр эзний тэр гайхамшигт сайн мэдээ тунгалагдхийн тэр гол чухал утга учирыг бидэнд илэрхийлсэн гэж би бодож байгаа. Эзэн өөрийнх нь авралын хүч чадлыг авралын энэ гайхамшигт үгийг аль нэгэн тэнгэр элчнээр хилээг. Тэнгэр элчнээр тунгадж болох боловч эзэн тэнгэр элчнээр дамжуулан өөрийнхөө зарцныг шоронгоос суллаад тэднэрээр дамжуулан эзэн өөрийнхөө үгийг ярьж байгаа. Тийм учраас энэ сайн мэдээний тунгалагдах гол сувг нь бол өнөөдөр тэр амийн үгийг авсан би магадгүй та Христийг хэн болгон эзний сайн мэдээний үгийн төлөө өөрсдөө зориулах хэрэгтэй. Тэгэхээр тэдэнд байсан амьдралын үгийг шоронд орлогоо тэд нар хизээч зогсоож чадаагүй. Хоёрдугаарт нь тэдэнд байсан амьдралын үгийг эрх мэдээр дамжуулан захиргаатаж зогсоохыг тэд нар хичээсэн. Гэвч тэдний сайн мэдээ тунгалаг хүчийг зогсоож чадсан уу? Тэднийг сүмээс тэд нар дахин барьж ирээ шашны удирдагчид буюу сүмийн зөвлөлийнх нь тэдэнд тушаал гаргаж дахин энэ нэрээр хизээж ярихгүй байхыг сануулсан тушаасан. Мэдээж эрх мэдэл гэдэг бол бидний амьдралд маш их чухал. Эзэн бурхан эрх мэдлээр дамжуулан хүний нийгмийг инх замбраатай болгож дэг журамд нь оруулдаг. Бид нар эрх мэдлээ хүмүүсийг хүндэтгэх ёстой. Эрх мэдлээ хүмүүс бид нар захирагдах ёстой. Эрх мэдлээ хүмүүсийн тэр эрх мэдл дотор бид нар зөв амьдрах ёстой. Харин өнөөдөр юу гарч ирэх вэ? Авралын сайн мэдээг тунгалаж тараахын хувьд бидэнд өөр нэгэн эрх мэдл байгаа гэдгийг өнөөдрийн түүх бид нар сануулж байна. Эзэн бурхны эрх мэдэл гэдэг бол авралын зар тараах сайн мэдээ тараахын хувьд энэ дэлхийн хамгийн дээд эрх мэдэл гэдгийг бид нар мэдчихэе. Эзэн Есүс дахин амьсныхаа дараа өөрийн дагалдагч нарт хэлсэн. Би тэнгэр ба газрын бүх эрх мэдэл надад өгөгдсөн. Тийм учраас та нар явж дэлхийн хизгаар хүртэл Иерусалим эдээс Самар дэлхийн хизгаар хүртэл миний тухай гэршигтүн гэж хэлсэн. Тэгэхээр авралын сайн мэдээ тунгалаж тарах гэдэг бол бид нар нийгмийнхаа одоо хүрээнд нийгмийнхаа хүлээсэн үүргийн хувьд эрх мэдэл дор байхаа өөр чухал зүйл. Яагдвал энэ бол Эзэн Бурхны бидэнд өгсөн биднэрт эрх мэдлээгээр өгсөн тэр авралын сайн мэдээ. Яагадгүй хэрэв бид энэ сайн мэдээг тараахгүй бол
Хэрэв бид нар энэ амьдралын үгийг бид нар ярихаа зогсоох юм бол хэн өнөөдөр аврагдах вэ? Хэн өнөөдөр энэ дэлхийн бузар булаа зүйлээс, энэ дэлхийн итгэл найдгүй зүйлээс хэн өнөөдөр аврагдах вэ? Тийм учраас тэдэнд дэсэн амьдралын үгийг ямар ч эрх мэдэл захиргаад ижиж тэднийг зогсооч чадаагүй. Магдгүй тэд нар Петр юу гэж хэлсэн гэхээр та нарын эрх мэдлээс илүү эзний тэгээ эзэн бурхны тушаал биднэрт байна гэж хэлснээр магдгүй тэд нар алагдаж бодох нөхцөлд дахин ирсэн. Гэвч эзэн тэдний дунд байсан нэгэн хүнээр дамжуулан тэдний амьдралыг дахин авардаг. Урд нь тэнгэр илчээр илчнээр дамжуулан магдгүй тэнгэр илчээр дамжуулан тэднийг аварсан. Одоо харин Гамлиэл гэдэг нэгэн багшийн зөвлгөөр дамжуулан өөрийнх нь зарц нарыг дахин тэдний одоо алагдаж бодох тэр нөхцөл байдлаас авардаг. Тэгм учраас бодолт эзэн өнөөдөр тэр үгийг тараахын ямар их хүсэж байна. Ямар нэгэн шорон, ямар нэгэн хүний одоо тэр эрхийг нь боосон тэр үйл явдалч бай, эрх мэдлэлтэй хүмүүсүүдийн тушаач бай, эзний сайн мэдээг тараахаас хизээч биднийг зогсоож чадахгүй. Яг тэгвэл бидэнд тэр авралын найдвартай үг байна. Бидэнд өнөөдөр эзний тэр гайхамшигтай аврагдсан итгэл найдварын үгс өнөөдөр байна. Эзэн Христэд итгэснээр миний амьдрал яаж өөрчлөгдөж, яаж итгэл найдвартай болсон бэ гэдгийг би хинээрч хоруулахгүйгээр ярих тийм эрх мэдэл, тийм үүрэг өнөөдөр миний амьдралд байна. Хамгийн сүүлд нь бодох юм бол тэдэнд байсан амьдралын үгийг эрх мэдлүүдийн ташуурын амтаар зогсоохыг хичээсэн. Аргаа барьсан шашны удирдагчид чадах зүйлээ хамгийн эцэст нь хийсэн. Тэд элч нарыг тус бүрдэн 39 удаа ташуурдаад Есүсийн нэрээр дахин ярихгүй байхыг сануулад шүүгээс гаргадаг. Харин тэр ташуурын амт, тэр зовлон тэдний зүрх сэтгэлд нь байсан тэр гайхамшигтай сайн мэдээг ярихыг зогсоож чадсан гэж юу? 41-р эшлэгийг харуул түүний нэрийн төлөө доромжлогдсон зовгч хүмүүс зогстой гэж үнэлгдсэндээ тэд баярлалдан баяр хөөртэйгээр тэд нар зүвлээс гарч авсан гэсэн. Тэд нар Христийн төлөө зовсонда, Христийн төлөө тэр зовлон хавчлагыг амссанда тэд нар маш их баяр хөөртэй болсон гэсэн. Яг тэгвэл дэлхий энэ сайн мэдээг ойлгохгүй. Есүс хэлэхдээ энэ дэлхий та нарын үгийг ойлгохгүй гэсэн. Хэдийгээр тэдний бие махбодод тэр их өвдөлт ирсэн ч гэсэн харин дэлхийд хэрэгтэй тэр сайн мэдээний төлөө тэд өөрсдийгөө зориулсан ба. Тэр бүгдээрээ бодоё да. Ер нь бол сайн мэдээний төлөө магадгүй бидний дундаас 39 удаа ташуурдуулсан хүн маш ховор. Өнөөдөр дэлхийд дээр сайн мэдээний төлөө хавчлаг амсаж байгаа маш олон этгээч нар байна. Хятад сайн мэдээний төлөө хавчиж байгаа хүмүүсүүд байна. Хойд Солонгос сайн мэдээний төлөө хавчлаг зоолоо амсаж байгаа хүмүүс зөндөө байна. Өнөөдөр Төв Азад лалын шашинтай олон орнд өнөөдөр итгэлийнхэн төлөө хавчлаг амсаж байгаа мянган хүмүүсүүд байна. Харин өнөөдөр Монгол этгээч нар бид нар тэр их зовлон амьдралдаа хараахан амсаагүй. Заавал амсах ёстой ч биш. А хэрвээ тийм зовлон ирлээ гэхэд бид нар сайн мэдээлэл зогсох тэр хүч бас бидний амьдралд хэрэгтэй байхаа гэж бодож байна. Тэгэхээр эзний төлөө хавчлаг амсах нь юрээлтэй хэмээн тэд нар бие биенийгээ урамшуулж тэр их баяр хөөртэй итгэлтэйгээр эзний өмнө сайн мэдээг тэд нар улам илүүх хүчтэйгээр тарааж эхэлсэн байна. Тийм учраас бүгдээрээ бодъё. Бидэнд ирсэн сайн мэдээ ямар үнцэнтэй болоод энэ сайн мэдээ ямар гайхамшигтай үг болоод энэ итгэлийнхэн төлөө анхны чулан өөрсдөө бүх амьдралыг зориулж чадсан байна. Энэ сайн мэдээ өнөөдөр биднийг өөрчилж, бидний дотор оршиж, бидний дотор тээгдэж, биднэр дамжуулан энэ дэлхийг өөрчлөхийн төлөө сайн мэдээ өнөөдөр бидний амьдралд ирсэн. Энэ сайн мэдээ өнгөрсөн 2000 жилийн турш дэлхийн даяар тархсан. Явсан газар болгондоо энэ сайн мэдээ хавчигдж зовж энэ Библи мянган удаа хавчигдж гадуурхагдж шахагдж шатаагдж итгэлийнхэн төлөө өөрийнхөө амийг өргсөн мянган хүмүүс ч гэсэн өнөөдөр энэ дэлхийдэр байгаа. Тэгэхээр ямар ч сайн мэдээ бидний зүрх сэтгэлд ирсэн үедээ эзний тэр сайн мэдээг зогсоох ямар ч хүч байхгүй гэдгийг бид нар ойлгох ёстой. Надад болон танд байгаа энэ сайн мэдээ энэ дэлхийн төгсгөл хүртэл олон мянган хүмүүсийн амьдралд хүрэхийн тулд өөрчлөгдөхийн тулд надаар дамжуулан бусдад тунхаглах ёстой. Тэгм учраас өнөөдрийн түүхээс би
гурван чухал зүйлийг бас та бүхэндээ хэлмээр. Эзэн өнөөдрийн энэ түүхээр дамжуулан таны амьдралыг бас урам зоригтой урамшуулаасаа гэж хүсэж байна. Яагдгүй сайн мэдээ гэдэг бол хүн төрлөختний авралын цорын ганц найдвар. Энэ сайн мэдээ гэдэг бол дэлхийн хамгийн энгийн бөгөөд хамгийн үнцэнтэй эзэн Есүсийн тэр үйлчлэлээр дамжуулан, тэр авралаар дамжуулан, тэр үхлээр дамжуулан, тэр дахин амьдар дамжуулан ирсэн. Хүн төрлөختн аврагдах цорын ганц нэр бол эзэн Есүс гэдгийг бид мэдсэн, бид ойлгосон. Өнөөдөр энэ сайн мэдээ бидний амьдралаас дамжуулан хүмүүст очих штеп. Тэгэхээр өнөөдрийн түүхээс би гурван чухал зүйлийг та бүхэндээ хуваалцмаар. Нэгдүгээр нь итгэл гэдэг бол үргэж бидний амьдралын тэмцлийн нэг хэсэг. Петр олон дагагчны амьдралыг харахад тэд итгэл, тэдний амьдралд итгэл байсан учраас тэдний амьдрал дахин нэгэн удаа тэмцэл ирдэг. Тэгэхээр энэ тэмцэл шашны удирдагчдаар дамжуулан ирсэн. Тэдний зогсоохыг оролцсон. Тэднийг тэр итгэлээ хумхыг оролцсон. Тэр итгэлээ өөрсдийн амьдрал байлгахыг хүссэн. А гэтээ тэр итгэл дунд, тэр тэмцэл дунд анхны чуулганы итгэгчид нар ялдаг байгуулсан. Энэ тэмцэл ямар нэгэн үн цэнгээр, үн цэнгүүгээр тэдний амьдралд ирээгүй. Тэд нар тодорхой хэмжээгээр үн цэнийг тэд нар амьдралдаа төлсөн. Хавчлаг, ашуур, доромжлол тэр болгоныг аваад энэ тэмцэл дундаа тэд нар ялдаг байгуулсан. Тийм учраас мэдээж өнөөдөр Христэд итгэе явж байхад бидний амьдралд янз бүрийн тэмцэл байгаа. Магадгүй бидний итгэлийн энэ тэмцэл зарим үед гэр дотроос эхэлнэ. Зарим үед гадна талаас ирнэ. Найз нөхдөөс ирнэ, дэлхийгээс ирнэ, нийгмээс ирнэ. Олон янзын арга замаар энэ тэмцэл бидний дунд ирдэг. Мэдээж бид нар энэ анхны чуулганы итгэгч нар шиг ингээл хавчигдал одоо тэгээ ташуурдуулаад явахгүй байх л да. Аกти нөгөө талаар итгэл гэдэг бол олон янзын шалгуураар одоо шалгагддаг. Итгэл гэдэг бол угаасаа тэр тэмцэл дунд бий болдог. Тийм учраас бидний итгэл ямар нэгэн тэмцэлгүйгээр бүрдэн бий болох ямар ч аргагүй гэдгийг өнөөдрийн түүхээс бид нар олох хэрэгтэй. Тэгэхээр тэмцлийн явцад бид нар улам илүү хүчрэгжиж нэг давааг давсны дараа бидний итгэл дахин бэхжиж тэгээд дараагийн давуу руугаа бид нар ордог. Хоёрдогт нь энэ түүхээс харахад тэмцэл дунд эзэн бол таныг хамгаалагч гэдгийг үргэлж санах хэрэгтэй. Яг үед хэдийгээр анхны чуулганыхан одоо хавчигдсан шоронд орсон ч гэсэн эзэн тэднэрт өөрийнх нь авралыг хоёр арга замаар илэрхийлсэн байдаг. Эзэн хизээч тэр тэмцэл дунд нь тэднийг хизээч өөрсдөнгө нь ганцаар ингэн орхоог. Эзэн нэгдүгээр нь тэнгэр элчнээр дамжуулан тэднийг аварсан. Тэнгэр элчнээр дамжуулан тэднийг шоронгоос чөлөөсөн. Тэнгэр элчнээр дамжуулан эзэн тэднэрт дахин эзний хаанчлалын төлөө амьдрах тийм боломжийг эзэн тэднэрт өгсөн байна. Хоёрдугаар нь эзэн тэдний итгэлийг дахин босгож хамгаалж тэр тэмцэл дунд ялдыг байгуулахын тулд эзэн тэднэрт Гамлиэл гэдэг нэгэн хүнийг одоо тэр үед байлгасан байна. Гамлиэл бол мэдээж Христэд итгэдэггүй, Христийг эсэргүүцдэг, Христийг ойлгодгүй. Харин Христийг ойлгодгүй, Христэд итгэдэггүй, Христийг одоо эсэргүүцдэг тэр багшаар дамжуулан, тэр Гамлиэл гэдэг хүнээр дамжуулан анхны чуулганы дагалдагч нарт эзэн дахин нэгэн боломжийг гаргаж өгсөн байна. Тэгэхээр эзэн өнөөдөр тэмцэл дунд хизээч бидний ганцаараа гэн орохгүй. Тэр хэрэгтэй бол тэнгэр элчнэрийг илгээнэ. Тэр хэрэгтэй бол итгэдэг хүмүүсээр дамжуулаад чсэн бидний итгэлийн тэр тэмцэлд ялд байгуулах боломжийг бидний амьдралд үргэлж нээж өгдөг. Тийм учраас эзэн бол таны хамгаалаг. Эзэн бол таны амьдралыг хамгаалсан, таны итгэлийн амьдралыг дахин нэгэн хүчтэй болохын тулд ямар нэгэн зорилгоор эзэн таны амьдралд авралынхан ажлыг хийдэг. Тэгэхээр энэ болгон болвол эцэстээ тав хүнд хэлэх 3 дахь чухал зүйл нь эзэн танаар дамжуулан мөн биднэр дамжуулан эзэн амийн үгийг тунхлахыг хүсэж байгаа. Амийн үгийг тунхлахыг хүсэж байгаа. Тэгэхээр Петрт Тэнгэрлэгч юу гэж хэлсэн гэхээр та нар явхтун амийн үгийг тунхлагтун гэж хэлсэн. Тэг өнөөдөр ч гэсэн энэ үг өнөөдөр бидний амьдралд үргэж зүргэсгэл үргэж уяатай байх хэрэгтэй. Бид нар хаана амьдарч байгаагаас үйлчлэлт гадаад, ямар нөхцөл байгаагаас үйлчлэлт гадаад, ямар цуглаанд үйлчлэхээс үйлчлэлт гадаад. Христэд итгэвч Монгол хүн болгонд нэг л туйлын зориг байх хэрэгтэй. Ямар ч саад бэрхшил ирсэн ч, ямар ч хүнд хэцүү зүйл тохиолдсон ч бид эзний үгийг үргэлж ярихад бэлэн байх хэрэгтэй. Учир нь эзний үгийг ярьж байгаа, эзний үгийг тунхлаж байгаа. Эзний үгийг бусдад хуваалцахын тулд тэмцэж байгаа тэр хүний амьдралд маш их эзний нэгүсэл өрөөл бидний амьдралд ирдэг. Тийм учраас Үс номын 5-р бүлэгтэр анхны чуулганыхан эзний үгийн төлөө өөрсдөө зоригжуулж босгох тэрх тэмцэл дунд ялд байгуулсан шиг өнөөдөр ч гэсэн монголчууд бид
Монгол итгэгч нар бид сайн мэдээний төлөө өөртөө дахин зориулах хэрэгтэй. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд монголчуудын янз бүрийн амьдралын итгэлийн амьдралын хүнд хэцүү зовлон бэрхшээлтэй зүйлүүдээр бид нар тулж ирсэн. Бид янз бүрийн тэмцлэр бид нар тэмцэж ирсэн. Өнөөдөр Монгол сайн мэдээг сонсоогүй, сайн мэдээ хүрээгүй тийм магадгүй газар орон маш их цөөхөн байгаа. Гэтэ энэ болгон бол эзний бидний амьдрал, монгол чуулганы амьдрал хийсэн дүнгэж эхний хэсэг гэдгийг би үргэж боддог. Энэ бол зөвхөн бидний нэгсэнд тамирчдаар ярих юм бол яг би халах хэсэг. А би халсны дараа жинхэнэ тэмцэлдээ ордог. Би халаасны дараа жинхэнэ тэмцээндээ оролцдог. Яг үүнтэй адилхан бидний сайн мэдээний төлөөх тэмцэл бол магадгүй энэ цаг мөчид удам билүүх тодорхой хүчтэй байх хэрэгтэй. Өнөөдрийн сайн мэдээний үгийг ярих, үгийг тунхаглах хоёр чухал арга зам бидний амьдралд байна. Нэгдүгээрт нь бид нар эзний үгийг өөрсдийн амаар Христэд итгэдэггүй хүмүүстэй дахин ярих, тунхаглах тийм боломжийг бид нар амьдралдаа үүргэж гарах хэрэгтэй. Тэгэхээр сайн мэдээг бид нар тунхаснаар, сайн мэдээг ярьснаар хэн нэгэн хүний амьдралд ямар нэгэн өөрчлөлт заавал ирдэг гэдэг бид нар итгэх хэрэгтэй. А хоёрдугаар сайн мэдээний тэр үг бидний бас амьдралаар дамжуулан тунхаглах хэрэгтэй. Ялангуяа таны ойр дотны хүмүүсүүд, таны гэр бүлийн хүмүүсүүд, бидний аав ээж нар, бидний хамаатан садангууд, бидний амьдрал хэрхэн зүв байгааг, сайн мэдээ ирснээр миний амьдрал яаж өөрчлөгдөж байгааг, бидний хэл яриа яаж өөрчлөгдсөнийг, бидний амьдралын хэв загвар яаж өөрчлөгдсөнийг харахтаа тэр хүмүүс сайн мэдэн дээр ирэх боломж туйлын гих байгаа. Тийм учраас эзний үг таны амаар дамжуулаад, мөн эзний үг таны амьдралаар дамжуулаад үргэж тунгалагдах болтугай хэмээн хөсөн ирэж байна. Эзний үгийг амьдралдаа үргэж тунгалаж, сайн мэдээг үргэж гэрчилдэг хүчрэг итгэгч нар болохын төлөө бүгдээрээ тэмцэцгээе. Эзэн таныг дүүрнээр өрөөх болтугай.